Таахны ямар онлог айлтгая Блумбергийн форум эхэлж байна. Тэгэхээр энэ удаагийн форумын сэдэв гэх юм бол нэг талаас гадаад бодлого, гадаад харилцаа, дотоод улс төрийн нөлөөтэй холбоотой гэж харж болно. Юу гэхээр өнгөрсөн 2-3-7 хоногийн туршид магадгүй түүнээс тодорхой хэмжээний хүрээнд бол түүнээс ч урт хугацаанд байж магадгүй Монгол улсад нэг маргаан байж ирсэн. Тэрний үгээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Монгол улс ажиглагчийн статусыг хадгалж үлдэх нь зөв юм уу, эсвэл бүтэн гишүүн бүрийн эрт гишүүнээр хэлсэх нь зөв юм уу гэдэг. Зөвхөн яг нэг зүйлийг та бүхний хувьд тайлбарлаж өгөх нь бол зөв ёсны хэрэг байх л да. Тэрний үгээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг маань юу нь ямар байгууллага вэ? Яг зүгээр НАТОгийн эсрэг гэдэг бол бас хэтэрхий хитийцсэн тодорхойлолт болох бах. Гэхдээ яг Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг маань юу нь яг ямар байгууллага юм бэ? За Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол ерөнхийдөө зүйл холбоос задарсны дараа бидний хэлдгээр Төв Азийн орон зайд одоо ихтгэлцэл, хэлийн орчмын цэргийн төвлөрөл сөргөцлийг бууруулах зорилгоор энэ 5 орон анх яриа хэлцээ хийж эхэлснээс үүдээд 2001 онд Шанхай хотод тэр бүс нутгийн аюулгүй байдал одоо бид нэр ярьдаг 3 эзэмийн эсрэг сепаратизм, экстремизм, терроризм эсрэг ийм шинжтэй ийм анхны байгууллага Шанхай хотоор нэрлээ байгуулагдсан. Тэгээ явандаа бол энэ байгууллага бол өргөжөөд одоо бол 8 орон гишүүнээр хэлсэн бүс нутгийн улс төр эдийн засаг аюулгүй байдлын нэлээд одоо хөгжиж буй одоо хүмүүсийн сонирхол татгаас тийм бүтэц боллоо гэж товчхон хэлье да. Би бол саяны тодорхойлолтуудаас тэр ихтгэлцлийн гэдэг нь илүү одоо яг өнөөгийнхөө нөхцөл тохирж яана гэж үзээд байгаа. Хил орчмын одоо улс хоорондын энэ бүс одоо гишүүн орнуудын хамаарж байгаа бүс нутгийнхаа хооронд одоо бие биендээ илүү ихтгэлцэл үзүүлэх, ихтгэлцлээ илэрхийлэх, ихтгэлцлээ бэхжүүлэх тийм одоо байгууллага юм гэж ойлгоод байгаа. Яг цэвэр одоо эдийн засгийн интеграцийн байгууллага биш. Яг цэргийн байгууллага биш, цэргийн холбоо ч юм уу тий. Одоо НАТО гэл цэргийн холбоо байна. НАТОтой үзэх гээд байгуулсан цэргийн холбоо биш. Энэ одоо 8 орон за ингээд нэг 27 орон хамрагдаад байна гэж байна шүү дээ. Янз бүрийн статуст. Энэ орнууд л бие биендээ одоо хоорондоо байлдахгүй шүү, хоорондоо хил дээр маргаа гарахгүй шүү, ийм тийм гэсэн тэр нэг анх үүснээсээ өшөө үргэлжлээд тэгтээ өшөө жаахан хүрээгээд хэлээд нэгэн тийм олон улс орн байгаа юм чинь эдийн засгийн тодорхой төслүүд бас ярьж байна л да. Тэгтээ яг эдийн засгийн бас байгууллага биш. Тэгтээ нэгэнт одоо тэр ихтгэлцлээд ингээ бэхжүүлээд ирэх юм бол аяндаа энэ олон улсыг дамсан томоохон төслүүд бол аяндаа л яригдах шинжтэй ийм л одоо ихтгэлцлийг хоорондынхоо ихтгэлцлийг бий болгоё гэсэн байгууллага байна. Эннээс үл гэтрээгүй, эннээс нэг дутаагүй л явж яана гэж би бол хувьдаа үздэг. Монгол улсын өнцгөөс харах юм бол яг Шанхай хамтын ажиллагааны байгууллага ямар тодорхойлолтой байгууллага вэ? За Монгол улсын өнцгөөс гэж ер нь энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллага анх үүссэн цахаас эхлээд Монгол улс маш идэвхтэйгээр ажиллаж байсан, харж байсан, бид зохих төвчөнд судалж байсан. Бас нэг ямар байгууллага гараад ирэх гэдгийг ерөнхийд нь бол гадарладаг болчихсон байгаа юм л. Тэгээ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын бүр үүслийн үүслэл бол Монголтой холбоотой. Зөвлөлт хятадын харилцааг сайжруулахын тулд тавьж байсан 3 харш саад гэдэг болзол хятадын талаас тавьж байсан. 3 харш саад гэдэг болзлын чинь нэг нь бол зөвлөлтийн цэрэг Монголд байсан явдал байгаа шүү дээ. Тэгэхээр 3 харш саадыг шийдвэрлэх явцад бол хуучин зөвлөлт холбоот улсаас үлдэж хоцорсон тэгээ зөвлөлтийн үеийг залгамжилсан 4 улстай хятад өөрийнхөө хэлийг хийм болгох, хэл хязгаарыг хийм болгож бүр албажуулах. За юуны өмнө тэр хэл хязгаарт бол цэргийн итгэлслийг бэхжүүлээд дараа нь бол хэлийн орионд цэргээ хоригдуулах асуудлыг тавьснаас эхлээд энэ Шанхай байгууллага үүсэж явчихсан. Тэр нь бол 1996-97 онд 2 жил суулж явуулсан хэлэлцээ болоод хэлэлцээрүүдэд заачихсан. Тэгээд яг шинэ зуунд 2001 он гэж Узбекистаныг оруулж ирсэн явдал бол Төв Азид лалын терроризмын аюул боттой нүүрлээд Талибаны аюул занал хоошоо тархаад
тэр өнцгөөс бол ерөөсөө аюулгүй байдлын асуудлаар ийм байнгын ажиллагаатай олон улсын байгууллага байгуулъя гэдэг дээр шийдэл төрөөд тэгээд Шанхайн 6 болж яваад тэгээд 2002 онд бол 4-өө батлаад 2003 оноос мөрдөд ингээ Шанхай хамт ажиллагааны байгууллага болчихсон. Тэгэхээр бол Монголын хувьд бол тэр хятадтай бол хэлийн асуудал байхгүй бидэнд хил дээр цэрэг хоригдуулах асуудал байхгүй, итгэлцлийг сэргээнэ гэдэг асуудал угаасаа аль хэдийн сэргээд тогтцсон Монголын хэл шиг юм Монгол хятадын хэл шиг ийм найдвартай тогтцсон хэл нөгөөдөлд нь бас бүрэн бүрдэж чадаагүй байна л да. Тэгэхээр бол Монгол хийдгээ бол хийчихсэн ингээд хүлээж ирсэн ийм айлг байна. Бас нэг юм нэмэхэд яг хоо нэг талаас хүмүүс одоо Шанхай хамтын ажиллагааг өрөндийн эсрэг одоо өрөндийн нөлөөг оруулахгүй гэсэн тийм юм ярьдаг л да тайлбардаг. Гэтэл нөгөө нэг тал нь бол Орос хятадын геополитикийн сөргөлдөөн үүсэх магадлал өндөр байсан. Яг гэвэл энэ Төв Азийн бүс нутаг маань үндсэндээ уламжлалт зөвлөлт хавд улсын геополитикийн нөлөөний бүс байсан. Хятад бол зах зээлээ тэлээд улам эдийн засаг хамтын ажиллагаа худалдаагаар ороод ирэх үед энийг харин энэ хоёр орн яг урьдчилж хараад энийг зохицуулах механизмыг үүсгэснээрээ Шанхай хамтын ажиллагааны нэг сайн тал гэж боддгийн. Гэхдээ энэ хоёрын хооронд бас тодорхой далд өрсөлдөөн бай гэж ярьдаг. Тэр нь ч бас ажиглагддаг. Юуг бол Оросын тал бол аюулгүй байдал улс төрийн одоо тийм талаас нь хамтын ажиллагааг ахиулах сонирхолтой. Хятад бол одоо эдийн засгийн шугамар худалдаа хөрөнгө оруулалтад тэлэх замаар дэд бичгийн төслүүдийг хэрэгжүүлэх замаар нөлөө нэгж аажмаар тогтоох ийм ил талд өрсөлдөд явдаг юм л да. Энэ бас сонирхол татдаг. Тухайлбал одоо дээрүүд бол бид нар double cold war гэж хэлсэн давхар зөвлөлт Америкийн хооронд хүүтэндээ явж яхад мөн Орос зөвлөлт Хятадын хооронд хүүтэндээ явдагтай адилхан дэлхийн том гүрнүүдийн геополитикийн сонирхол зөрчилдсөн сонирхолтой нутаг. За тэгээд сүүлийн үед яагаад Шанхай хамтын ажиллагааныг сонирхогдоод эхлэвэ гэхээр Пакистан энтхийг хоёр орж ирснээр шинэ өөр амьсгал гарч ирлээ л дээ. Тэгээ энэ утгаараа бол нэг хуучин социалист ч юм уу коммунист орнуудын бүлэглэл биш тий. Энэ бүс нутаг гэдэг нь өшөө хоорондын ихтгэлцэл, аюулгүй байдал гэдэг нь илүү дээшээ гараад үзэл суртлын асуудал нь бол хүсчээс юм уу хүсэхгүй ч байсан юм уу ямар ч байсан тэр бол одоо яригдахгүй байгаа шүү дээ. Тэ ямар нэгэн одоо системээр ингэж ялгараад байгаа юм байхгүй. Гэтэл Монголын орж байгаа энэ бүс нутагт бол өөр нөх олон байгууллага байгаал бид нар хичнээн олон юмд ордгийг ямар ч үр дүнгүй гэдэг юм байхгүй тий. Ер нь бол Монголыг хамаарж байгаа ганц байгууллага болчиход байгаа шүү дээ. Ганц одоо бүс нутгийн байгууллага. Тэгээ миний санаа бол энд орох ёстой гэдэг нэг гол аргумент бол нэгэн тал манай бүс нутгийн манай байгууллага юм бол эртхэн ороод болох болохгүй гэдэг юм уу одоо туршлага судлах бол судлаад за хөндрөл гардаг бол даваад ингээд нэг өөрийн юмсыг хандаад эхнээс нь оролцоод ингээд явах ёстой. Энэ чинь бол бас нэг одоо юу гэдгийг улс төрийн янз бүрийн харьцаа байлаач гэсэн нэг манай энэ орнуудаа явж ирсэн сайн хөршийн харилцаа нэг тийм юмнууд ба штэ бас нэг одоо хүнлэг гэх юм уу дотн нөхөрсөг ийм юм эртнээс илэрхийлээд за хүмүүс бол арай болоогүй дараа хэлсэй гэдэг байгаа. Гэхдээ яах одоо ингээд өөрийнхөө байгууллага сайхан болсон хойно очиж элсий гэдэг Монгол хүний одоо сэтгэлгээнд бол их таархааргүй зүйл байгаа. Бид нар бол эхнээс нь ороод давах ёстой хүндрэлийн даваад ингээд өөрийн байгууллага болгоод тэндээс хүртэх юма илүү хүртээд өөрийнхөө төлөө хийлгэх юма хийлгээд тэгтээ бол бид нар энэ байгууллага Монголын бүх асуудлыг шийдэж чинь гэж бол хинч үзэхгүй байгаа шүү дээ. Шанхайд орохгүй байлаад ирээд байгаа хүн дараа нь талах. Орчлоо гэдээ шууд их ашиг бас адаахан даалгав. Дараагийн одоо асуултыг тавихын өмнө бас нэг зүйлийг хэдүүлээ хөндөж ярилцъя гэж бодлоо л да. Юу гэхээр яг яагаад заавал одоо энэ асуудлыг хөндөж ёстой юм бэ гэж. Нэг талаас хараад үзэх юм бол 90-ад оноос хойш одоо коммунист систем задарснаас хойш Монгол улс одоо одоогийн улс төрийн дэглэм системийг сонгож авснаас хойш нэг зүйл дээр үнэхээр бахархам явж ирсэн шүү дээ. Тэрний үгээр гадаад бодлогын залгамж чанар огт алдагдаагүй явж ирсэн. Бүр бахархах зүйл бол маш ховрын шүү дээ. Яг ийм үедээ яагаад бид нар заавал гадаад бодлогын асуудлыг ингэж их маргаан үүсгэх ёстой юм бэ гэдэг би бодож байна.
Би бол хоёрхан юм хэлье гэж бодож байна. Яг нөгөө одоо яагаад байгаа юм те. Нэгдүгээрт нөгөө байгууллага жаахан өөрчлөгдсөн гэдгийг бүх хүн хүлээн зөвшөөрж байгаа. Энэ Türk Пакистан хоёр орчгоор энэ бол хуучин коммунист орнуудын одоо холбоо байгууллага биш юм байна гэдг нь ойлгодод нөгөө байгууллага чинь шин дүр төрхтэй болж байна гэдг нь ойлгодод ирж байгаа. Нөгөө цэргийн эвсэл болохгүй ч мэдэхгүй байсан бол цэргийн эвсэл болохгүй шүү гэдгээ хэлчихэж байгаа. Энэ момент. Энэ бол маш чухал юм гэж бодож байгаа. За нөгөө талаар бол бас бид нар чинь ингээл янз бүрийн 3 дахь хөршүүдгээд байна. Бусад улс орнуудтай янз бүрийн байдлаар зөвлөдөж байгаа шүү дээ. Тэгээ миний гадаад яамныхны одоо биднэрт мэдээлснээр бол саяхан манай дипломатууд Америкийн нэгдсэн улсын одоо бас топ дипломатуудтай уулзаж ярьсан байлээ. Тэгэхээр Шхабын байгууллага бол өөрчлөгдсөн. Өөрөөр хэлбэл энэ тгийг ингээд бус орнууд орж байгаагаас болоод одоо агуулга нь бол өөрчлөгдсөн гэд нэгдүгээрт хэлсэн байна. А хоёрдугаарт бол Шхаб та нар яаж хандах нь бол таны асуудал. Тэг ямар ч шийдвэр гарсан байсан бид нэр хүндэтгэнэ гэж. А гарч болох шийдвэр хоёр л байгаа шүү дээ. Эсвэл ингээд нөгөө ажиглагчаараа байгаад байна. Тэрийг хүндэтгэж байгаа байж л байгаа. А эсвэл одоо гишүүн орчин. Тэгэхээр энэ хоёр шийдвэрийг чинь хоёулангийн чинь бид нэр хүндэтгэн шүү гэдэг Америкийн дипломатууд хэлсэн байгаа. Тэгэхээр зүгээр бас өшөө цааш нь хөгжүүлэл бодоход бол ингээд энэ тгийг орлоо бусад ингээд ардчилсан ч гэдэг юм уу. За ямар ч байсан коммунист гэдэг харгүй улсууд ороод явахын хэрээр энэ байгууллага бол нэр хүндэнч өснө, үйл ажиллагааныхын цар хүрээнч нэмэгдэнэ. За Азийн байгууллага гэдэг утгаараа бол тодорхой хугацааны дараа Солонгосууд ч орцсон байх юм уу? Хятадууд, Японууд ч орцсон байх юм уу? Өшөө бусад Ази ямар орнууд байна орцсон байхыг бол би хувьдаа үгүйсэхгүй байгаа. Нэгэнт энэ байгууллага нь өөрөө тийм туулширсан биш болоод явахын хэрээр улам олон гишүүн орно. Улам олон гишүүн орох тусам энэ байгууллага нь тийм нэг одоо далайцтай ямар ч байсан туулширсан гэж хэлэгдээд байхааргүй л байгууллага болно гэж хүлээж байгаа. Яагаад одоо гэдэг асуулт те. Яагаад энэ асуудал өмнө байж байгаа. Тэгэхээр яг хөө Монгол, Хятад, Орос 3 улсын эдийн засгийн коридорыг одоо баг 3-4 жил ярьлаа. Урагш архихгүй байна ингээд байгаа. Дээрээс нь дэлхийн байдал бас их өөрчлөгдөж байна. Их гүрнүүдийн өрсөлдөөн тэмцэл ширүүсж байна. Тийм учраас одоо энэ Монголын талаас бол бас нэг тодорхой хэмжээний бас болцолч юм уу, шахалт юм уу байгаа юм болов уу гэж би бодогдож байгаа хөөний хувьд. Тэгээд ер нь бол яг энгийн үгээр хэлэхэд ард түмэн бол бас төдийлөн тэр дипломат бодлогын өчгний ардах нууцыг бас мэдэх боломжгүй л дээ. Тэн чин тодорхой хэмжээнд нууцлж яадаг. Бид нар зөвлөлтийн үеийн одоо энэ том бодлогуудыг тэр хойно 40-50 жилийн дараа л ойлгодог шүү дээ. Архийн баримтаас. Тэрнтэй адилхан Солонгоо хэлдэг шиг бас энэ 3 улсын коридор үнэхээр та нар Орос хятадаар дамжиж гарья гэж байгаа бол эдийн засгийг хөгжүүлээ. Хятадын зах зээл, Оросын зах зээл гарья гэж байгаа бол Шанхайтай хамтран ажиллаа гэдэг тулгарт байгаа юм болов уу гэсэн тий. Ийм одоо таамаглал байна л да. Гэхдээ миний хувьд бол одоохондоо нэг харснах ёстой гэсэн байр суурьтай хүн. Энийг бол хоёр зүйлээр ярих гэж бодож байгаа. Нэгдүгээрх нь бол Монгол улс бол одоо монголчууд ярьдаг штэ. Бие засаа төрөө засаа одоо юу гэдэг вэ? Тэрэн шиг Монгол улс одоо эдийн засгийн хувьд хөл дээрээ иргэд сэргэх одоо энэ гадаад дипломат бодлого сая АСЕМ гэ хоёр жишээ байна шүү дээ. Манай бүтлгүүдж байгаа нэг хоёр жишээ. АСЕМ хичнээн тэрбум юу мөнгө төр зарчав тий. Тэгээд дээрэс нь одоо бас саяхан төвөг сахин гээл нэг бодлого зарлагдсан тий. Тэрэн шиг доктортой байдал гэдэг нь эргэж бодсон байдлаас илүү чухал ач холбогдолтой. Тийм учраас бид нар бол эхлээд бид нар эдийн засгийн хөл дээр босгоод дараа нь дипломат бодлоготой мөнгө хаях боломжтой юм дээр болъё. Тэр хооронд хийх ажил зөндөө байна. Яг гэвэл Шанхай хамтын ажлын байгууллага маань бүрэн сайн бэлч чадаагүй байна. Одоо энэ хэсгийг Пакистан хоёр ороод яах нь вэ? Дөнгөж л эхэлж штэ. Тэгээ энэ чинь маргаан зөрчил явах уу? Наацхан нэгтэл би 2011 онд 10 жилээр болж байсан эрдэмтдийн хуралд оролцож байлаа. Тэр үед бол олон шүүмж байсан. Юу гэвэл дотоод зохион байгуулалт нь ч бас ойлгомжгүй. Одоо ерөөсөө хэдэн дипломатууд яраа суучдаг. Тэгээд л ерөөсөө зүгээр хэдэн дипломат клуб маягаар ажилдаг гэж Оросын эрдэмтэн Лукин хүртэл тэг шүүмжилж байсан. Тэгээд төсвөн тодорхойгүй, нэг хэсэг бол шинээр гişүү эсвэл журамж тодорхойгүй. Тэгээд олон жил мораториум хийсэн шүү дээ. Тэгж байгаа сая нэг Пакистан энэ дэр орлоо. Тэгэхэд
дээрэс нь одоо нөгөө Монгол улс чинь дөнгөж эдийн засаг одоо хүндрэлтэй төсөв мөнгө байх үед одоо энэ олон арга хэмжээнд оролцох боломж байгаа юм уу? Жишээл одоо хятад улс одоо өнгөрсөн жил 1 жил удирдахдаа 200 арга хэмжээ зохион байгуулсан гэж байна. Энд бүх хүн оролцсон гэж байна. Тэгээд Баабар гаргасан тооцоогоор хэдэн тэрбум төгрөгийн зардал гарнаа зүгээр л. Тэгээд тэр бүх хуралд нь очино, олон бараа боломжтой очино. Тэгээд ингээл хурал зөвлөгөөн олонд маш татвар төлнө. Тэгээд тэрний шууд үр дүн одоохонд харагдахгүй байна. Тийм ч бас одоо хятадын төсөв дотор 2 төсөв нэмэгдсэн гэж байна. Нэг нь дипломат бодлогын, нөгөөх нь батлан хамгаалах зардал. Том орнуудын бодлогыг бид дагаж явж болохгүй шүү дээ. АСЕМ гээл ингэж явж болохгүй. Бид нар бол харин энэ асуудал өрнөж байгаа нь их сайн зүйл. Яг гэвэл бид нар чинь уул уурхаагаар нэг бахан мэрэгсэн, дараа нь төмөр замаар мэрэгсэн. Гэхдээ ард түмэн бол энэ ойлгож эхэлж байна. Энэ бол зөв зүйл. Яг гэвэл судлаач гэсэн ярих боломж ирээдүйн ойжих одоо төлөвлөх ийм байна. Тийм ч бас бид нар 1-2 жилдээ ажиглаж хаад ерөөсөө нэг яарад байх юм байхгүй. Ахаад 10 жил явна гэвэл худлаа асуудал байх. Тэгээд дээрэс нь энэ бид нар бол энэ судалгаагаа сайн хийх хэрэгтэй. Энэ чинь нарийн дүрм журамтай. Наацхан ихтэл бол энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын 8 гишүү оронтойгоо эдийн засаг нийт өргөн харилцаатай байх хэрэгтэй гэсэн болцол байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар бол Тажик, Пакистан энтертэй харилцаа байна уугүй юу? Аргал тийм л юм зүйл байна шүү дээ. Тэгээд зарим улсууд ярьдаг Монгол ганцаараа үлээ. Тийм биш шүү дээ. Тэр дотор чинь хажууд нь Туркменстан гэдэг том улс байж байна. Орохгүй л байж шүү дээ. Афганистан өөрөө байж байна. Докторгүй улс. Тийм ч бас биднэрт бол нэг яарад байх юм байхгүй. Харин эдийн засгийн коридороор одоо энэ 3 чиглэлд улам яваад ингээд явах хэрэгтэй л байна л да. Гэхдээ дээрээс манай дарга нарт ерөнхийлөгч нарт ямар шахалт ирж байгааг одоо судлаач маань битэн таахын аргагүй юм л да. Дэлхийн байдал өөрчлөгдөж байна. Тийм ч бас эдийн одоо миний хувьд хамгийн сүүл хэлэхэд бол Шанхайд орохгүй байлаад ирээд байгаа хүн дарамталга. Орчлоо гэд шууд ирэх ашиг бас адаахан даалга. Тэгээд нөгөө талаас зарим хүмүүсд ингэдэг. Энэ Шанхайд орохгүй яснаас л болж манай нөөц гацлаа. Эдийн засгийн коридор явахгүй байна гэдэг. Тийм биш шүү дээ. Их гүрнүүд одоо ямар бодлого явуулдаг вэ гэхээр эдийн засаг зах зээлээр хаана бох тийм бодлого явуулж штэ. Америк өрөндөө орнууд Оросыг хааж байна, тий? Хойд солонгосыг бүх орнууд нөөв болон бүх юугаар хааж байна. Тийм ч бас Орос, Хятад, Америк энэ бүх орнууд бол юуг ч авч болно, юуг ч авахгүй байж болно. Тийм ч бас энэ бол жишээлбэл одоо Монгол Хятадын хооронд одоо гол манай уулуурхан гол бүтээгдэхүүнийг авдаг орн. Бид нар Шанхай хамтын ажиллагааны гишүүн болчлоо. Дээрээс нь нарийн цэргийн төмөр замаар хэд хэдээр оруулчлаа. Далай лам ирлээ, 50-тай ажиллаа шууд л хаана шүү дээ. Тэгэхээр энэ баталгаа биш байхгүй юу? Шанхай хамтын ажиллагаанд эснэрээ манай эдийн засгийн яг гэвэл их гүрний сонирхол маш олон зүйл байна. Тэдний нэг л ямиг дургу өргөвөл бидний харилцаа шууд хөөрнө. Ийм ч бас ганцхан ямаар бариад одоо ганцхан Шанхайд эсчлээрэл бүх юм сайхан болцсон юм гэж байхгүй. Би бол тэгж л бод. Яг тэгвэл таны хувьд бол санал нэг байна уу? Би бол энэ Шанхай байгууллага бол Монгол одоо Орос Хятадтай харьцах бусад энэ гишүүдтэй харьцах одоо минимум зорилт гэж үзэж байгаа. Нэг ихтгэлцэл бий болгочоод тэгээд одоо тодорхой юм руу орох хэрэгтэй шүү дээ. Гэт бид нар минимумаа хийхгүй тэгэл өшөө том юм яриад эн чин одоо сая бол ингээл ярих. Би үнэхээр санаа. Яг тэгэхээр үнэхээр одоо юу гэж чаддаг юм нэг тийм том бодлогын юм уу эсвэл ямар нэгэн тийм концепт зүйлийг яриад тэр нь хүмүүст илүү ойлгомжгүй санагдахлаарэ хүн болгоо ойлгохгүй болоод эхэлдэг. Зүгээр яг энийг зүгээр л энгийн болгоол тавьчих л да. За тэгвэл яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагад илснээрээ яг ямар 3 зүйл вэ? Итгэлцэл бий болж байна. За итгэлцэл бий бол. За хоёрдугаарт бол нөгөө за хоёр хөршийнхөө тухай ярив. Хоёр хөрш бол тэр том төслүүдээ бол тэр чинь одоо тэрнээс илүү яаж хэлэх юм те? Энийг бид нар гуруулхнаа хийхгүй шүү. Тусдаа фракц байгуулахгүй шүү гэдэг шүү дээ. Энийг одоо нийт одоо юуныхаа хүрээнд байгууллагынхаа хүрээнд хийгээд шүү. Хоёр дахь шалтгаан том төслүүд. Энэ бол давхар хоёр өштэй байдаг. Гурав дахь асар том шалтгаан. Хамгийн гурван чухлыг л дуртай. Гуравдугаарт нь бол манайхны одоо энэ нэг гаднаас болгоомжилсан гурав дахь хөрш гэдэг юм уу бусад улс орнуудаас болгоомжилсан юм чинь биднийг их итгэхгүй болгочиход байгаа байхгүй. Тийшээж болдгоо, ийшээж болдгоо. Гэтэл эн чинь одоо өөр болцсон байна шүү дээ, тий? Нэг байгууллагын тухай ойлголт өөр болцсон учраас тий? Одоо Америкт хүртэл орооч л гэсэн байна шүү дээ, баг. Тий? Та нар бол ямар шийдвэр гаргасан бид нар хүнддэг нэ гэдэг чинь
дипломат ойлгоцоороо бол та нар тийшээ орооч гэд хэлж штэ. Өндөр одоо албаны хүмүүс. 2 жилийн дараа, 5 жилийн дараа Америкийн өөр нэг хүн ирээд үгүй та нар ч одоо өөрийнхөө бүс нутгийн байгууллагад орж чадахгүй жи тэгээ өшөө ийм тийм гэж юм яриад ингэж баг доглох байхгүй юу? Би бол тэгж ойлгож байгаа. Тийм учраас нэг өдрийн өмнө ч гэсэн хэлсээд нэг өдөр ч гэж үний бол өдрийн асуудал биш л дээ. Одоо бид нар энэ жил элсийгээл тавихад процедур нь бол 2 жил явах юм байл шүү дээ. Тий. 2 жил явна. Тий. Тэгээ манайхан бол 10 жилийн дараа юм уу хэсэг хугацааны дараа элсий гэдэг байгаа. Тэрүүнд бол би ерөөсөө логик олохгүй байгаа. Нэг яриад байгаа юм нь бол энэ байгууллагыг сайхан болохоор нь элсий. Энэ чинь манай бүс нутгийн байгууллага юм бол бид нэр анханаас нь оролцоод сайхан болгох ёстой шүү дээ. Тэрнээс хүнийг одоо сайхан болгочгоор нь очиж хоолыг нийдэх гэж байгаа юм шиг очих ямар хэрэг вэ? Тэр чинь өөрөө бидний нэр хүндийг бас унах байхгүй. Олон улсын харилцаа бол үнэхээр төсөөлөх боломж олгохгүйгээр хурдтай өөрчлөгдөж. Ялангуяа эргэн тойронд. Энэ гурван одоо хүчин зүйлийн талаар та ямар бодолтой байгаа? Итгэлцэл үүснэ, хоёр өчтөөгөө том төслүүдэд хөдлөх боломжтой болох нь, гуравдугаарт хөгжил дагаж ирэх юм байна. За би арай өөр өнцгөөс хэлнэ. Би түрүүний шүрхүү докторын ярьж байгаа санаануудыг бол бас дэмжиж ярмаар байна л да. Ер нь олон улсын харилцаа бол үнэхээр төсөөлөх боломж олгохгүйгээр хурдтай өөрчлөгдөж. Ялангуяа эргэн тойронд. Тэр дундаа Монголын гол хөрш олон жилийн сайн түнш найз улс маань бол өнөөдөр Орос өөрөө гадаад бодлого дээр өөрийгөө изоляцт хийцсэн маш хүнд байдалд байж байна л да. Ялангуяа 2014 оноос хойш Орос бол өнөөдөр олон улсын харилцаанд ганцаардж буй холбоотны эрэлд явж байгаа. Шин боломжуудыг эрэлхийлж байгаа. За тэгээд энэ Шанхай байгууллага, Евразийн эдийн засгийн холбоо, нөгөө ОДК буюу хамтын аюулгүй байдлын гэрээний байгууллага дотроос холбоотнуудаа хайж олоод нөгөө холбоотнуудаа маш өндөр шалгуур босго горилго тавьчихсан. Тэрийг биелэхгүй тохиолдолд дахиж тэдэнтэйгээ хүний хүйтэн дан хийх хэмжээний ухаанд энэ оны эхний хагас жилд гэтэл Казахстан, Узбекистантай бол одоо албан ёс хүйтэн дан хийчихэд тийм ээ нөгөөдөл нь Шанхай байгууллагын гишүүд татлаа Оросыг хүссээр байтал Америкийн иргэдийг визгүй нэвтрүүлэх болгоод тэр нь Оросын үндэсний аюулгүй байдал занал хийлчгээд байхад дээрэс нь Казахстан өөрийнхөө Каспийн хөвөнд 2 бомбыг Америкийн цэргийн дамжлага бааз болгоод тавьчихсан байхад яаж өнөөдөр Орос хэлгэнэхгүй байх юм бэ? Тийм ээ үнэхээр энэ чинь баруун талдаа санкцанд орчихсон Европоосоо баг энэ чинь одоо хөөгдчихсэн G8-аас хөөгдчихсэн. Тэгээд нүүбд сууж байгаа Америкийн байнгын төлөөлөгч бүр тавлаад хэлж ялээ шүү дээ. Бид Оросын эсрэг санкцаа хизээ буулгах юм бэ гэхдээ зэрэг Кримээс хизээ гарна, Дорнт Украинаас хизээ гарна тэр үед бид буулгана гэдэг ингээд тавлаа сууж байна тийм ээ. Ийм тохиолдолд бол Орос өнөөдөр хийн хэрэгтэй холбоотой хэрэгтэй. Монгол улс өнөөдөр элснэ гэж зарлал бол шууд өнөөдөр стратегийн холбоотон болж хувирна. Москвагийн үдээр. Тэгэхээс чарга байхгүй. Бидний бол холбоотноор татаж авахын төлөө тэр улс зогсож байгаа. Ингэж ганцаарсан нөхцөлд бол Оросд өөр хувь заяа байхгүй. Монгол байна. Оросд өнөөдөр холбоотон хэн байна? Иран байна, Сир байна. Одоо Иран бол ажиглагч, Сир өргөдлөө өгч байна. Тэгээ ингээд Америкийн эсрэг, өрөндийн эсрэг, лалын орнуудын нэг тийм өвсөл ч юм уу, тийм Хезболла дотор нь явж байна. Бүр утгаалдлаж олдож байна тийм. Тэгээ энд нэртэй нийлчихсэн нэг өвсөл дотор л Монгол нэг жиргэн болоод юм уу, нэгдсэн үндэсний байгууллагад санал хураахад нэг саналаар нэмүүлэх гэдэг. Бид нөгөө Монгол Америкийн харилцаа сая Цогтбаатар сайдын Америкт бүтээгээд ирсэн нөгөө 300 сая долларын буцалтгүй тусламж ерөнхий сайдын айлчилд бэлтгэж байгаа ажил чинь юу болох вэ? Америкийн эсрэг санал хураалтанд оролцоо хийж байвал тийм ээ. Тэгэхээр бол Орос өөрөө ирэхгүйгээр Монголыг ийм байдалд гуйж татаж оруулах гэдэг. Манайх бол эдийн засгийн хувьд бол өөрийгөө бие даагаад одоо Казахстан шиг урдаас нь чанга дуурчхаад нүрээ буруу харуулчихад яваад чадах айл биш шүү дээ. Бид бол маш хурдан хамааралтай бол. Одоо хамааралтай байгаа юм чинь дахиад бүр хамааралтай бол. Тийм ээ. Тэгээд ер нь бол манай энэ эдийн засаг өөрөө унчихсан. Ерөнхийлөгч Баттулга өөрөө хэлсэн шүү дээ. Түүхийд дагсан үхвэц эдийн засагтай айлаа бид чинь гэж. Ийм үхвэц эдийн засагтай айл бол өшөө бүр их хамааралтай болчих гээд байгаа. Тэг бүр их хамааралтай бол нөгөөх нь геополитикийн тоглолтод оролцох бол. Тэгэхээр Монгол улс сүүлийн 28 жилд арчлын жилүүдэд явуулсан гадаад бодлогоо эргэж харах гээд байгаа юм.
Энэ 28 жилийн гол ололт гэдэг юм манай гадаад бодлогын гол хөзөр юу байсан бэ гэж. Гол хөзөр гэж. Одоо бүр миний нэлээд бүдүүлгээр ирж байна шүү дээ. Энэ хөзөр бол Монгол улсын гадаад бодлогодоо де факто төвийг сагсан байдалтай ойлгомжгүй байдал. Үнэндээ бүгднтэй сайн, бүгднтэй найрсаг харилцаатай, бүгднтэй найрсаг харилцаагаа таслах дурггүй. Өнөөдөр чи хэний талд вэ гэдэг шаардлагыг тавьчихсан хүүтэндээ явж хахад бид бүгдийн талдаа гэж явж байгаа шүү дээ, тийм ээ. Тий. Тэгэхээр манай энэ Шанхай байгууллагын идэвхтэй ажиглагч гэдэг статус маань олон юмны ам таглаад, тийм ээ. Энэ ойлгомжгүй байдал маань манай хөзөр хэвээр яваад байх юм уу? Эсвэл нөгөө элсэгтэрээ тулах юм бол гадаад бодлогын үзэл баримтлал, аюулгүй байдлын үзэл баримтлал, цэргийн номлын үндэсгээд эргэж харах юмнууд гараад ирнэ. 3 дахь хөршийн бодлогоо бас хянах, танах юм уу, хянуулах асуудал гараад ирэх, тийм ээ. Жишээ нь бол Шанхай байгууллага дотор чинь дөрөвдөн ч байна, одоо ч ярьж байна. Дуу нэгтэй бай. Дэлхийн засаглалыг, сайн засаглалыг бий болгохын төлөө нэгдмэл байр суурьтай бай гэдэг ингэ бичсэн. Тэгэхээр нөгөө бид чинь 3 дахь хөршийн бодлого, Монгол-Америкийн харилцаа, Монгол өрөндийн харилцаанууд чинь дэлхийн засаглал гэж зөвлөлт Орос хятадын нүдээр харахад арай ондоо юм яриад байгаа. Тэд нэр арай өөр юм яриад байгаа. За бас нэг юм нэг хятад байна. Бид хятадыг бол мэдээж энэ дотор шөмжлөхгүй. Гэхдээ Шанхай байгууллага дээр хятад 2 зорилт тавилаа гэдэг нь сүүлийн 2-3 сард харагдчихлаа. Юу хэвчээ зэрэг 4-р сард Шанхай хамтын ажиллагааны байгууллагын Батлан хамгаалахын сайд нарын хурал Бээжинд болоход анх удаага Хятадын Батлан хамгаалахын сайдын амнаас Шинжааны терроризм, сепаратизм, экстремизмын эсрэг бид Шанхай байгууллагатайгаа хамтран тэмцэнэ гэдгийг зарласан. 5-р сарын 22-ны өдөр Ши Жинпин дарга Шанхай байгууллагын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн чанар нарын хурал дээр Дорн Туркестаны алан хядагч, салан тусгаарлагч, хэд даврагч байгууллагыг устгахад, буцсахад бид хамтран ажилланаа, хамтдаа ялд байгуулнаа гэж зарласан. За тэгэхээр бол терроризмын эсрэг, сепаратизмын эсрэг, экстремизмын эсрэг Шанхай байгууллагыг хятад бол гол өөрийнхөө өмг түшиг тулгуур гэж харж байгаа юм байна. Хоёрдугаар хад сая Ванги сайд Бээжинд Шанхай байгууллагын гадаад хэргийн сайд нарын уулзалтанд хэлжлээ. Нэг бүс нэг замыг өргөжлүүлэхэд Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол том боломж, том гарц суваг хэлжлээ. Тэгэхээр хятад 2 зорилготой. Терроризм, экстремизм, сепаратизм эсрэг тэмцэлд энэ хэрэгтэй. Нэг бүс нэг замыг ашиглах хэрэгтэй. Тэгэхээр бол энэ Монголын хувьд бол бас тойр цухтаагаад байх аргагүй юм. Одоо Шинжаан угарын өөртөө засах оронч нь бол манай говь алтай ховд баян үлгийн цаана байгаа нутаг шүү. Тийм. Тэндээс тийм том аюулын тухай харанг дэлдэж байгаа юм байна гэдгийг бид ойлгож авлаа. Ши Жинпин дараагийн амнаас сонслоо. За тэгэхээр бол бас энэ байгууллагын тэр 3 эзэмтэй тэмцэх тэр асуудалд нь бид хамаатай бол чим шиг, тийм ээ. Нэг бүс нэг замд бол гарцаагүй бид орхоос аргагүй. Одоо Ши Жинпин дарга 14 онд ирээд манай их хурлын хүндэт чуулган дээр үг хэлсэн шүү дээ. Хятадын хөгжлийн хурдан алтрыг хамтсоогоод урагшлая л гэсэн баг. Тэгээ хамтдаа хөгжөөд хамтдаа ашгаа өртөе гэсэн. Тэгэхээр энэ рүү бол орхоно аргагүй, гарцаагүй. Тийм ээ. Харин би энд хэлмээр байна. Заавал Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэж байж 3 улсын эдийн засгийн хөнгөл урагшлна гэсэн яг тийм ойлголттой бид яваад байж болохгүй. Сайлын үний мэтээр ойлгож болохгүй. Сая их хурлын хаалттай чуулган дээр ярьж байна л да. Энтхэ Пакистан хоёроос төрүүлээд илтсэн бол бид төмөр замаа тавиулчих байсан гэж. За хэрвээ яг тэр өгүүлбэрийг л орчуулаад Орос хятад хоёр хил рүү орчуулаад дэлхийд цацхад монголч бол зүгээр сууж байгаа л олзон төрөх гэсэн юм нэг тийм ашигч болсоод. Тийм ээ? Тэрийг ч мэдээл байгаа л дээ. Яг тийм байдалтай хэлчихэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө Монгол одоо Монголыг дамжуулаад Орос, Монгол, Хятадын хоорондын Евразийн хуурай газрын гүүр гэдэг чинь нэг бүс нэг замын санаачлагын 6 том хонглын 2 дахь нь гэдээ байж байгаа. Энийг бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагаас гадуур хятад төлөвлөсөн байж байгаа. Монгол энэ чинь хятад, Монгол, Орос буюу зүүн Оросыг хойд хятадтай холбох гүүр гэдэг. Тэгэхээр ийм тавниал гэсэн үг. Саяных бол инженерүүд нь хийцэн төсөл байхгүй. Тийм тавниал. Улс төрчид нь тэрийг явуулах. За би одоо өнөөдөр яг энэ телевизийн нэвтрүүлэгт нэг нууц задлж. 12 тэрбум доллароо монголчууд олчихсон. Өнөөдөр энэ ухаанда Оросоос Хятад руу, Хятадаас Орос руу явах хурдны замыг тавих тэр төслийн тэр зүг нь хийгээд тэр мөнгийг өнөөдөр Монголын ажилсаг, ялцсан хэсэг залуучууд бүтээчгээ зогсож байна. Сая засгийн газартайгаа шүүхтэлцээд шүүхээр ялаад тэр төслийг авчихсан компани залуучууд 12 тэрбум Америк долларын
хурдны замыг үү? Тэгээ хурдны зам дээр мөнгө босгоцсон байна. Тэр бол Шанхай хамт ажиллагааны байгууллагт огт хүртээлгүй. Энэ чинь бол 10 жилийн өмнөөс яригдсан асуудал одоо ингээд бүтцсэн байж байна л да. Тий. Тэгэхээр энийг бол заавал энэ Шанхай байгууллагатай холбож байгаа л ховзайгаа бүр даатгах жагаад л Монгол улсыг хөгжүүлнэ гэж ингээд зогсохыг бол би хий дими гордлогоо тийм энэ бол гордлогч нэг явдалтай. Монголчууд их гордон бохой. Уран сайхны сэтгэлгээтэй, цайлган цагаан сэтгэлтэй. Тийм ээ амны үлгээс ачтын бэлэг болж явдаг. Тэгээ нөгөө гордлого нь хүлээлт үүсгэждэг. Хүлээлт нь яг цагтаа хэрэгжихгүй болохтой зэрэг итгэлийн хямрал. Бүр тэрнээсээ гутрал, тэрнээсээ 7 дор юм руу ордог байхгүй. Тэгээд энэтэй холбогдуулаад нөгөө би ярьсныгаа жаахан жишээгээр баталгаажуулъя гэж бодож байна л да. Дэлхийн ертөнц их өөрчлөлтийн дунд байна. Одоо 2 том хүлээж байна. Нэгдүгээрх нь хойд солонгосын одоо Ким Жин Он Трампын уулзалт юу бол дуусах вэ? Трамп мэдэгдээд нь шүү дээ. Тэгэхээр бүтлгүүтвэл бид нар санкц нэмж явуулна шүү гэдэг. Тэгэхээр энэ бол бас байдал одоо яаж жирэгж болохоор дэлхийн байдлыг эзэгтэй бай. Хоёр дахь зүйл маань Орос, Америк, Хятад Америкийн байдал бол сэргэлцсэн тал руу орж байна. Сая Сингапурт болдог уламжлалт 17 дугаар Шанрилагийн аюулгүй байдлын хурал дээр маш ширгүүн маргалаа. Америкийн тал бол ингэж штэ. Бид нар энэ тэр номхон далайн одоо тэр өмнөд хятадын текстийн тэр хэсэгтх одоо энэ худалдааны одоо хөлөн онгоцнуудын чөлөөтэй явах байдгийг хангахын тулд бид нар идэвхтэй ажилланаа. Хятадын энэ цэрэгжүүлж байгаа одоо энэ цэргийн объект барьж байгаа юмыг бид эсэргүүцнэ гэсэн маш тод. Энэ бол юу гэсэн үг вэ? Хятад хариуд нь бид нар бол өөрийн нутаг дээр байна. Энийн эсрэг хатуу арга хэмжээ авна гэдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Америк хятадын одоо худалдааны дайн дээр нэмээд геополитикийн том дайн үүсгэх гээд байна. Ерөнхийдөө. Энэ юу гэсэн үг вэ? Ер нь байдал ширүүсэх нэ гэсэн үг. Тэгээд цаашлбал одоо ерөнхийдөө энэ Оронд Европын зарим орнууд гүржид Армянд ингээд нөгөө өнгө төвсглийн хоёр дахь давлгаа үүсчих гээд бас их хүнд байна. Тэгээ нөгөө талаасаа энэ Афганистаны байдал яах вэ? Талибууд сэргэж байна. Одоо ингээд ер нь бол энэ Төв Азийн нутагт чинь ингээд одоо тэгээд магадгүй үргэлжлээд одоо Назарбаевын дараа ямар хүн гарах вэ? Киргиз өмнө гарахад Шанхай хамт ажиллагаа яаж чадаагүй. Одоо ер нь бол. Тэгээ нөгөө талаасаа манайхыг хүлээж зинэж байгаа нэг том асуудал бол хэдийгээр энэ Шанхай хамт ажиллагааны гишүүн орнууд консенсусаа шийддэг. Бүх орн зөвшөлдсөний дараа шийд гардаг боловч жижиг оронд оролцсон маш бага. Мөнгө гаргаж чадахгүй. Тэгэл нөгөө хоёр нь юуг нь тэрийг дагдаг. Өөрөөр хэлбэл монголчууд тэнд ороод нэг үүрэг гүйцэтгээд энэ байгууллагад эхнээс нь оролцсон дундаас нь оролцсон хоёрт арга ялгаа байхгүй. Энийхээ оронд бид нар дотоод хэрвлээ зогсоогоод 5 толгой цахилгаан станц боомтуудаа хөгжүүлээд одоо манай зам тээвэр одоо энэ чинь таранзит тээврийг жоохон хөгжүүлэх хооронд л одоо манай төмөр замын ачаал дийлхий байж штт. Тэгээд одоо юу гэж ярьж ийм гэхээр хятадын тал карго явуулдаг галт тэргээ 3 байсан 1 болгож буурууллаа гэж. Монгол дийлхий байсан. Тэгээд одоо эн чинь Монгол өөрийн дотоодоо хийх ажил маш их байна. Энэ үл Орос хятадтайгаа хилийн бомбтуудаа их одоо төмөр зам байрах, бомбтууд тогтжуулах гээд Шанхайгүй хийх ажил зөндөө байна. Яг уу одоо сайхан орчин ихтгэлцэл солонгоо хэлдэг те энэ хоёр хөрштөөгөн коридор өгүүлэх Австрийн таатай нөхцөл бүрдүүлнэг бол Шанхай мөн. Гэхдээ Орсноороо мөнгө өгөхгүй байхгүй. Мөнгөөр илэрхийлэгдэхгүй. Мөнгөөр илэрхийлэгдэхгүй байхгүй. Мөнгө ч өгөхгүй, бид нар ч авахгүй. Итгэлцэл гэдэг чинь бол мөнгөөр илэрхийлэгдэхгүй. Манайхны хуралд орж байгаа зардлаар илэрхийлэгдэхгүй тийм байгаа байхгүй. Итгэлцэл бол хэрэг шүү дээ. Гэхдээ итгэлцэл одоо байхгүй байгаа мó хоёр өстөө. Уу яг энийг л ахиулъя гэж байхгүй юу? Гэхдээ тийм итгэлцэл бол манайхан стратегийн түншлэл гэсэн гэрээнүүтээ явж байгаа шүү дээ тий. Тэгэнтэй нийж бүрэн. Өөрөлдөл иж бүрэн стратегийн түншлэлийн гэрээ гэдэг маань өөрөлдөл харилцааны хамгийн дээд түвшин шүү дээ. Тэг бараг л холбоотон байх ирээдүйтэй гэсэн тийм юм байхгүй юу? Итгэлцэл тэрнээс илүү байхлаар яг юу байх вэ? Юуныхаа хувьд бол тодорхойлтын хувьд. Яг итгэлцэл байхгүй байгаа жишээ бол одоо зарлчаад тэгээд нөгөө Шанхай байгууллагад орооч гэхээр орохгүй байгаа чинь хардлагал төрүүлж байгаа байхгүй юу? Тэгтэл тэр нь бол нөгөө логикийг би бол сайн ойлгохгүй байна. Тэр нь бол нэг 3 дахь өршмөрш бас
одоо сүүлийн үед явуулсан бидний хувьд агц дэвшилтэй гэж байгаа бодлогод сөрөг нөлөөлөх байх гэж бид нар яриад байгаа шүү дээ. А гэтэл 3 дахь өршүүд нь та нар одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагад битгий ор. Та нар орвол би тэгээд тийм юм аач татгалзсан ийм ч юм болно гэдэг тийм жишээ би бол сонсоогүй. Одоо манай хоёр нөхөр тийм жишээ байвал бас хэлж болох юм. Гадаадын амныханд бол тийм жишээ байхгүй. Харин ч одоо Америкийн тал бол энэ байгууллага чинь нэлээд өргөжөөд нэлээд нейтралны гэдэг юм уу нэлээд төв болчлоо штэ одоо хуучин коммунист орнуудынх биш. Тэгээд танах тэнд орвол бид нэр татгалцахгүй шүүгээ хэлээд байна. За бидний бас 3 дахь одоо идэвхтэй оролцдог Япон солонгос байна те. Бүр өдөр тутмын амьдралаар ингээ холбогд. Тэндээс бол бид нарыг Шанхайд орлоо гээл нөгөө авах ажиллах хүчнээ багасгадаг юм уу? Эсвэл одоо өгөх гэж байгаа нодны уржнаа эхэлж байгаа нөгөө эдийн засгийн Японтой байгуулсан хөнгөлтийн янз бүрийн тодорхой бараануудын юмнууд байгаа шүү дээ. Тэрийг амбалах гэдэг юм байхгүй тий. За бас нэг одоо соёлын түнш гээл олон жилийн түүхтэй энтэг гээд байсан. Энтэг бол тэнд орж байгаа. А энтэг бол ягаа орж байгаа гэдгээрээс энэ бүс нутгийн хүн тий энэ бүс нутгийн айл. Тийм учраас энэ үндэл ороод явж байгаа тийм байгаа байхгүй юу. Тэгэхээр бол ингээд нэг зарим юмнууд ингээд бидний логик бас тасалдаад байна л да. Нэг бодохоор ингээд хэрэгтэй юм шиг, нэг бодохоор хэрэггүй юм шиг ингээд заавал нэг хүлээ хийсэн нэг тийм л юм үндэслэл гарах гэдэг. Би бол хүлээх хэрэггүй л гэж бодож байна. Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Монгол улс элсэхэд эрэг тал нь тэр, сөрөг тал нь тэр гэдэг ийм ядаж нэг тийм судалгааны одоо материал шийдвэр гаргачлаад тараагдсан. Хэр зэрэг эрсэл гарах вэ? Яг тэгэхээр одоо нэг ийм сайхны жишээ гэдэг юм да юу гэхээр олон улсын төвшөнд одоо халин магнуурыг хамгийн их дэмждэг улсын нэг гэсэн чинь Монгол тууж байгаа. А яагаад тууж байгаа гэсэн чинь нөгөө гаднаас зээл тусламж аваад өөрсдийнхөө дардаг конопыг худалдсан байхгүй юу? А тэгэхээр Монгол улс нэгдүгээр далаад гарцгүй, хоёрдугаарт халин байхгүй, гуравдугаарт энэ 3 сая хүнээс чинь халимны маханд дуртай юм уу эсвэл халимны мах амсаж үдсэн 3-ыг олоход бол хэцүү баг тийм ээ. Тэгсэн мөртлөө олон улсын хэмжээнд халин магнуурыг хамгийн их дэмждэг улс болсон явж байгаа ч. Тэгэхээр олон улсын төвшөнд ер нь ямар эрсдэл гарах вэ таны бодлоор? Би бол одоо тийм бидний ахуй амьдрал, улс орны эдийн засаг за манай аюулгүй байдалд нөлөөлөхүйц тийм одоо сөрөг зүйл бол би бол гарахгүй гэж ойлгож байгаа. Харин ч тэр байгууллагад идэвхтэй ороод энэ нь бол жишээ нь Шанхайд оронгууд нэг 3 дахь хөршүүтийг болчихно гэсэн үг шүү дээ. Бидний нэг одоо энэ мэтгэлзээний дунд нэг тийм зовлон яваад байгаа. Нэг энэ л бочвол нөгөөх нь болчих юм шиг. Бид нэр хоёулантай идэвхтэй ажиллах хэрэгтэй шүү дээ. Өшөө 3 дахь 4 дахь хүчин зүйлийг олоод идэвхтэй ажиллах хэрэгтэй. Одоо манайхны нэг зүгээр логикийн зөрчилдөөнтэй байгаа зүйл нь юу гэхээр аль алинд нь элсэхгүй байж ажил хоёулантай найрсаг харилцаатай байна шүү дээ. Тэгэхээр нэгэнд нь элсчихлээр нөгөөдөгтөө хоёулантай найрсаг харилцаатай байна гэхээр бас жоохон бие бинийгаа үгүйсгсэн шинжтэй байна. Тэрийг бол тодруулах хэрэгтэй байхгүй. Манай 3 дахь хөршгөө элсгээс өмнө тодруулах шүү дээ. Тий, элсгээс өмнө тэрийг бол гадаад яам одоо ч гэсэн тодруулаад явж байгаа юм байл л. Тэгээ манайх одоо энд элсвэл манай бусад 3 дахь хөршүүд яах нь вэ гэдэг. Энэ 3 дахь хөрш гэдэг концепцийг бол сүүлийн үед 3 дахь хөршийн эдийн засгийн субъектүүд нь те компаниуд нь том одоо тэднэр нь их лут ашиглаад байх шиг байна. Улс төрчдийн хувьд бол бид нар бол Америктэй 3 дахь хөршил бол харьцсан эсвэл харьцахгүй гэсэн байхгүй шүү дээ. Америк бол хамгийн хүчтэй дэлхийн супер одоо супер их гүрэн байгаа. Тэр үнтэй нь л бид нар ажиллана. Тэр хүн чинь бид нарыг бол Шанхайд орсон ч гэл ажиллана. Ороогүй ч л ажиллана. Америкийн хувьд бол Шхаб одоо Монгол орох чинь нэг том асуудал биш шүү дээ. Тэрүүнтэй адилхан Японы хувьд Солонгосын хувьд зүгээр биднэрт энэ манай байгууллага одоо бүр их нарийнаар ярих юм бол би энд амьдардаг. Ингээд бид нар чинь нэг нутгийн зөвлөлгээд нэг юм байгуулж байгаа шүү дээ. Би одоо Архангай хүн. Би одоо Архангайхаа нутгийн зөвлөлд ажиллахгүй. Тэр ер нь өмнө говьл сүүлийн үед хурдан төргөн баяжаад байна. Өмнө говийн нутгийн зөвлөлд ажиллая гэхгүй шүү дээ. Бид нар бол одоо Азийн Монгол гинтхэн одоо Атлантикийн эвсэлд ороо явчихгүй тий. НАТОд ороо явчихгүй. Энэ нь одоо зовлон бэрхшээл ямар л юм байна? Нүнтэй хамтл энэ байгууллагада ороод энэ байгууллагатайгаа хамт өссөн бойжоод хөгжөөд явхад энэ бол нэг тийм хортой байгууллага биш юм байна гэж би бол ойлгоод байгаа байхгүй юу? За их баярлалаа.
Төрөний таны санал дээр бас би эргээд нэг зүйлийг тодруулах гэж бодлоо. Юу гэхээр ихэнх одоо улс төрчид юм уу эсвэл шийдвэр гаргах төвшөнд байгаа хүмүүсийн хувьд гэх юм бол Шанхай хамт ажиллагааны байгууллагад илснээрээ Монгол улс эдийн засгийн үед маш томоохон боломж гарч ирж байна гэж хараад. Таны хувьд болохоор эдийн засгийн боломж Шанхай хамт ажиллагааны байгууллагад илсээгүй байгаа гэж. Ер нь би түрүү манай шүүхүү доктор гэдэг шүү дээ. Монголчууд өөрсдөө сайн ажиллах хэрэгтэй. Энэ олон улсын хамт ажиллагаанд монголчууд бэлэн байх хэрэгтэй. Бэлтгэх ёстой. Олон улсын энэ хамтын ажиллагаанд өөрсдөө сахилгатай зохион байгуулалттай нэг амтай, нэг дуутай, нэг сонхны бодлого олж авах хэрэгтэй. Бид хариуцлагатай байх хэрэгтэй. Хэлсүүгэндээ хүрэх хэрэгтэй. Олон улсын гэрээгээр авсан үүргээ биелүүлж явах хэрэгтэй. Олон амлахгүй байх хэрэгтэй. Нэг хийснээр нөгөөх нь үгүйсгэж болохгүй. Тийм ээ, улс төрийн эрх мэдэл солигдлоо гэдэг өмнө бүтээж ирсэн ажлыг нураагаа дахиж эхлүүлж болохгүй. Олон түншийг мөргөлдүүлж болохгүй. Олон түншийг хуурч болохгүй. Тийм ээ? Түнштэйгээ бол хүндэтгэлтэй харьцдаг. Ялангуяа худалдаа эдийн засаг бизнес хөрөнгө оруулалтын дээр манайхан бол холио мантан утгад дуусчих шүү дээ. Энийг бид татж авах хэрэгтэй шүү дээ. Тэгжээж бид тэр цаашдаа олон улсын хамт ажиллагааг эрүүл сарвалаар хөгжүүлээд өөртөө ашиг олох тухай бодохоос энэ сахилга зохион байгуулалтгүй тэгээд зүгээр л өөрийгөө үнэлэл бие үнэлэл байгууллагад нь элсч бол төмөр замаа тавиулнаагаа сууж явах юм бол эн чинь бол орчин үеийн 21-р зууны энэ бизнесийн хэл яриа биш байхгүй юу? Хоцрогдсон. Тэр бол мэрэгжлийн биш хүн хэл яриа байна. Тэр бол ерөөсөө тэгэл нэг тийм олд сайсан тийм ашигч хүний л яриа болчиход байна шүү дээ. Тэрнээс харж болохгүй. Тэгээд ерөөсөө энэ Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсээд Монгол улс маш хурдан эдийн засгийн их ашигуудыг олно гэж бодож байгаа хүмүүс бол бас бодох хэрэгтэй. Процедур гэж юм байдгийг. Олон улсын байгууллагад элс хэлцүүлэх процедур бол бид 2020 оноос цаашхыг харж ирнэ. 2 жилийн асуудал юу ч байхгүй. Одоо ингээд цемдод ерөнхийлөгч очоод Шанхай байгууллагын гишүүн болж аваад намраас бүтээн байгуулалт өрнөө төмөр зам тавигдчихна гэсэн ойлголт ерөөсөө байхгүй шүү. Энд бид бас бэлтгэлтэй байх хэрэгтэй. Ингэж өөрийгөө хуурцсах хэрэггүй. Тэгж ярьж байгаа хүн байгаа юу? Байгаа. Одоо ингээл их хурлын халтай чуулган дээр ярьсан та тэр мэдээллийг унших юм бол байж байна. За уул уурхайн сайдын ярилцлага дээр бол үнэхээр мэрэгжлийн биш. Тэгвэл одоо ийм итгэл горилго Монгол хүнд байдаг. Монгол хүн бол их гордомхой. Тэгэн сайхан сэтгэлээсээ горилго гаргаж ирдэг. Тэгэд энэ нь бол цаашдаа явдаг. За нөгөө талаар би ярьлаа шүү дээ. Шанхай хамт ажиллагааны байгууллагын төсөв гэдэг нэг ойлгомжгүй юм байлаа. За ойлгомжтой болчиход байгаа нь одоо төсөв бол жилийн төсөв нь $7.5 сая орчим байна. Үүнээс бол бидний төсвийн тэдэн хувийн даана гэд Орос хятад хоёр азаргалаад 20% аваад ингээд бараг 50% тэд даачиж байгаа. Тэгэхээр төсвийн ихэнхийн даачхтай зэрэг үйл ажиллагаа нь тэр үзмжээр явах болоод энтхэг элсэгтэй эн чинь миллиард 400 сая хүнтэй том эдийн засгийн орн үгүй бид тиймээ 6-7% төсөв төлөхтэй яадгийн бид төсвөө нэмье гэж. Тэр хоёрын хорилоо ойртой л гэсэн санаагаар ярьсан л да. Тэгсэн та нар ерөөсөө 6-аас нэг хэтрхгүй байж байгаа гэдэг. Ингээд энтхэг Пакистан хоёрын төсвийг л 6% дээр барьцсан байгаа. За Монгол элстэй ихэд 6-аас доошоо байж болно. За эсвэл 5% ч юм уу тий. Тэгвэл бол 7.5 саяын 5% гэдэг чинь өнөөдөр манай ядарсан эдийн засагт энэ өртөө ширтээ байгаа, ард түмэн ядуурцсан байгаа, ядууралтай байгаа эдийн засагт хичнээн $100,000 орж буух вэ гэдгийг бас бид тооцох хэрэгтэй тийм. Тэгэхээр монголчууд өнөөдөр ингэж байна л да. Бүгдээрээ гадаад харилцаанд чөлөөтэй оролцдог, ярьдаг, шүүдэг, хилцдэг болсон чинь ашиг нь юу юм бэ? За бид ч одоо ингээд $300,000 төлчлөө. Ашиг нь хаа вэ гэж ингээд шаардах юм бол өнөөдөр яг энэ байгууллагаас ашиг ерөөсөө гордох хэцүү болчиход. Монголоос нөгөө 300,000-ыг авна гэж хэн тэгээд байгаа юм? Гэхдээ ер нь гэсэн энтхэг Пакистан хоёр чинь $420,000 төлж байгаа. Тэгэхэд Монгол чи юу гэж тэр юм? Монгол бол доошоо буугаад 300-аас доошоо орохгүй гэсэн тооцоож байна. Яагаад? Тэрээс доошоо бол оруулахгүй. Угаасаа дотоодын нийт бүтээгдэхүүн нэг дэлхийд даяар барьдаг нэг үзүүлэлтүүд байгаа шүү дээ. Яг зөвхөн $300,000 та $3 сая ч байсан Монгол улс үед бол төлөх шаардлагатай бол төлөх л ёстой л да. Энэ бол нэг улсын хүний нэр хөндийн асуудал. Гэхдээ зүгээр нэг зүйлийг өнгөө хоол идэх гэдэг бас болохгүй шүү дээ. Нэг зүйлийг хэдүүл ойлгоо. Тэрний хүлээр за шийдвэр гаргалтын ондынхон төвд аваад үзэх юм бол хамгийн зөв шийдвэр хизээ гардаг гэж. Тэгэхэд яг энэ удаагийн кейс дээр бид нар үнэхээр зөв шийдвэрийг гаргах энэ процесс нь явсан байна уу? Одоо жишээлбэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Монгол улс элсэхэд эрэг тал нь тэр, сөрөг тал нь тэр гэдэг ийм ядаж нэг тийм судалгааны одоо материал шийдвэр гаргагчдад тараагдсан уу? Тохимолж гарсан, тийм ээ, номч гарсан. Манай угаал ингээд шийдэж гарсан. Хөрөлн гаргасан, их сургуулийн олон улсын харилцааны сургууль гаргасан судалгаанууд бол яваал байгаа юм. За мөн адилхан 3 дахь чөршийн бодлогоор хүмүүст мэдээлэлтэй одоо шийдвэр гаргахад бол ямар нэгэн байдлаар асуудалгүй ер нь мэдээлэл бол хангалттай очсон.
Тэр мэдээллийг ямар өнцгөөс хараад байна вэ гэдэг чинь л одоо тэр их хурлын хаалттай чуулган дээр л тийм ээ тэр бид төрүүлж орсон бол өнөөдөр цөм замаа тавилчих байсан ингээл амаа барьж байгаа чинь л болохоо байж байгаа байхгүй юу. Тэр мэдээллийг тийм өнцгөөс харахаараа л болохоо байж байгаа тийм ээ. Тэгэл ерөөсө дандаа эдийн засгийн тооцоо бодоод нэг юм гордол орж ирдэг тийм ээ. Нэг гордлого хэрэгждэг байл ингээд бүр сүулдэ маш хүнд байдалд ордог. Тэгээ тэрнээсээ монголчууд ерөөсө огт санаа сургамж авахгүй тэгэл ингээл сайхан сэтгэлээр би боддог хүн. Яадгийн ам нэвлэгээс очтын бэлэг гэл ингээд явж байгаа чинь нэг өдөр тийм ээ өөрөөсөө нөмрүүлчих магадгүй гэж. Би бол Шанхай байгууллагад элсгийн эсрэг хатуу зогсож байгаа юм биш. Элслэхэд бол бас болгоомжтой байдгийг бичдэг хүн. Их юм гордож хэрэггүй. Элсний дараах эрсдлүүд юу байх вэ гэдгийг бас тэрийг давхар тооцооч гэж л бичээд яриад байгаа хүн шүү дээ. Өрөөлөд байгаа хүн. Эрсдлүүд зөндөө олон эрсдэл гараад эрэхтэй зэрэг чинь хийн дэлсүүлсэн юм бэ? Яах гэж хэлсэн юм бэ гэдээ хэдэн биенээ хэмлээд эхэлдэг. Монголчуудын тийм ээ. Тийм буруутныг хайдаг нэг тийм одоо нөгөө төвөө сахисан бодлоготой ч л адилхан шүү дээ. Төвөг сахин гэж зарлаад баахан пижгэндэг одоо намж болцсон. Тэгээд тэр хүн одоо санаалсан хүн юунаас буула одоо тэгэл тагчиг болцсон. Тэрнтэй адилхан нэг хэсэг одоо Шанхайд элсэн гэж яснэ процедур явж идэл чинь дараагийн ерөнхийлөгч гарч ирээд ч юм уу өөр хүчин гарч ирээд боллоо буцлаа гэдэг. Ингээд монголчууд өөрөө дотоодын зовлоо. Яг энэ чинь болохоор түрүүний ярьдаг сэдв байхгүй юу гэхээр бид нар дотоодынхоо асуудлыг шийдэх мөртлөө гадаад бодлогоор орлох хэрэг байна. Ерөн сайн ажлууд гадаад харилцаанаас бусад салбараас уул уурхайг үүсэхгүй байж магадгүй. Бусад бүх салбараас илүү одоо ашиг орлого бодиттой мөнгө төгрөг болж болно. Нэгдүгээрх нь хангалттай хэмжээний судалгаа бол хийгдсэн юм байна. Хоёрдугаар нь тэр хангалттай хэмжээний судалгаа маань шийдвэр гаргагчдад хүргэгдсэн юм байна. Тэгээ гадаад яамн дээр бол харьцангуй одоо хилэлцүүлэг хангалттай явагдсан юм байна гэж ойлгож байна тийм үү? Тэрний үндсэн дээрээс одоогийн шийдвэр гарч байгаа юм байна. Ингэж ойлгож байна. Би бол тэгж ойлгож. За хангалттай хэсэг нь сайн мэдэхгүй. Одоо ер нь бол их ярьсан, их хэлсэн, одоо зөндөө хүн бичсэн, олон зэ хэлсэн. Яг энэ хоёр байр суурь зэрэг яваад байсан. Тийм ч бас бидний одоо ингээд ярилцж байгаа бол бас л нэг л зүйл. Шинжлэх ухаанд бол ингэдэг штэ. Шинжлэх ухаан бол зөв гэж нэг нотлно, болохгүй гэж нотлно. Тодорхой шинжлэх ухаан байгаль дээр. Манайхан зарим нэг шинжлэх ухаан хийгээд одоо юу гэдгийг нэг юмнаас нэг байц гаргана гэж хийж чадна гэж зүтгээд тэгэнгუут нь эсрэг дүн гарангууд энэ үр дүн гэж ярьдаг гэж байгаа. Ягаад гэвэл энэ юмар ахиж хүн оролдохгүй. Энэ шинжлэх ухаан нотлогдож байгаа гэсэн үг. Шинжлэх ухааны ач холбогдол тэнд байна. Бид нар бол хэдийгээр олон битсэн, олон сайн судалсан ч гэсэн яг өндөр аналитик төвшөнд бодлого шийдвэр гаргах төвшин судалгаа хийснэг үл би харахаа үгүй хаа л гэж бодож байна. Техник эдийн засгийн тооцоо ингээл олон талын юм байна шүү дээ. Аюулгүй байдал, хамтын ажиллагаа гээл тэгээд энэ бүх судалгааг бас наривчилж хийх ёстой. Зүгээр л өөрсдөө л бид нар дүрм журын үзэл цээжний бангаар л яриад бичээд байдаг. Тийм ч бас бид нар бол одоо тэрийг яг наривчилж өгөх. Яг энэ асуудал дээр бол нэлээд тийм практик шат руугаа орцсон юм байлээ. За яг судалгаа эрдэмтэд судлаачд бол өөрийнхөө төвшөнд хийдэг юм хийж л байгаа шүү дээ. Гадаад яамн дээр одоо бид нар танилцуулснаар бол нэлээд практик тал руугаа орцсон. Нөгөө байгууллага нэлээд одоо замын зураг гаргацсан байгууллага нэлээд судалсан. Тийм л юм байлээ. Зүгээр саяных бол монголчууд одоо дотроо лут бүх юм авчраа олцоход энэ байгууллагад элсийг үйл тэр бодлоо. Эндээс би дөрөв бас харьцуулж үзэхэд ингээд одоо жишээл гадаад тэргийн яам дээр замын зураг гарцсан тэгээд тодорхой процесс нь эхэлсэн гэдэг. Тэгсэн мөртлөө өнгөрсөн 7 хоногт болж байгаа мэдээлэлээр юу гэхээр аль хэдийн улс төрийн төвшөнд Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэх нь зүйтэй юм а гэдэг шийдвэр нь гарцсан. Тэгээ энэ хоёр чинь зөрөөд байгаа юм биш. Хамгийн эхлээд судалж үзсний үндсэн дээр шийдвэр гаргах хэрэгтэй байтал. Эхлээд шийдвэр гаргачаад дараа нь судлах процесс нь яваад байна гэдэг чинь нөгөө хөлн толгоогоо хийгээд толгойн хөл рүүгээ орсон биш үү? Тэрнээс өмнө бол зүгээр одоо бол бид нар ингээд одоо бол би ингэж ойлгож байна. Ер нь бол судлаачид элсий гэсэн улсууд ч одоо 10 жилийн өмнө ч ярьж байсан, 10 сарын өмнө ч ярьж байсан. За нэг хэсэг бол бас орхигдсон тийм ээ. Элсэж болохгүй ийм сөрөг юмнууд гарах гээд байна гэд бас л тэр үедээ цөмөр ярьж байсан. Судалгаа бол хангалттай хийгдсэн. За одоо бол ингээд таны одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр юм уу ингээд та нөхдүүд энэ дачлагдл өгж байгаад бол бид нар талархаж байна. Энэ бол нийт нийгэм даяараа нэг мэдээлэл аваад
хүн болгон нэг өөрийнхөө одоо тэндэл шийдсэн бол шийдэвэз гэхгүй тийм ээ. За тэр нь сөрөг талаас нь яриад байсан, энэ нь одоо эрэг талаас нь яриад байсан. Ингээд эцэстээ одоо тэр засаг нь ингээд шийдлээ. За энэгээр ингээд явъя. Илссэн ч бай, илсээгүй ч бай ингээд нэг ард түмний нэг юу болох хэвээр шүү дээ. Нэг хүлэн зөвшөөрсөн дэмжлэг. Энэ талын юмд бол одоо өнөөгийн бид дөрвөн ярилцлага бол тэр үндлэг үйлчилж байна гэж ойлгож байна. Тэгэхдээ огт судалгаагүй гэж хэлж болохгүй. Одоо бүх судалгаагүй яаж байгаад одоо эсэж байгаа биш. Миний ярьж байгаа зүйл бол жишээлбэл эслэх гэхэд нийгмийн эдийн засгийн хувьд ямар дарамт учрах уу гэдгийг бас эдийн засгийн сууж байгаа үнэлд яг тийм Монголд хийгдэг судалгаанууд нийн уг шөмжилэхэд яхаа аргагүй нэг тийм уянгийн халилтай судалгаанууд байгаа нь шүү дээ. Өнгөцгий ер нь бол тэгээд бүх тоон дата нугаа боловсруулад тэгээд яг тэр хууль дүрмүүд яг дүрм журмыг наривчж уншаа тусгай баг гараад 6 сар ч юм уу 3 сар юм уу нарийн сууж ээж тэгээд экспертүүд ороод тэгжээч нэлээ өндөр түвшний судалгаа гарч ирэх ёстой юм. Хэрвээ энэ их Шанхай хамт ажиллагааны байгууллагад илснээрээ Монгол улсын хөгжил урагшаа явах нь, Монгол улсын том төслүүд нь хөдлөх нь, Монгол улсын хувьд бол ямар нэгэн байдлаар эдийн засгийн маш том ашиг гарах нэ гэдэг маш том хүлээлт одоо энэ хэвлэл мэдээлэлээр үндэслээд олон нийтэд бол үүсцэн байгаа юм шүү. Тэгэхээр энэ маань одоо нэг жилийн дотор ч юм уу 2 жилийн дотор материалжихгүй бол одоо энийг санаачилсан улсуудаас илүү адгийн улсууд Монгол байхгүй болж байгаа юм шүү дээ. Энэ эрсдлийг бол одоо хийж байгаа улсууд маш сайн тооцож байгаа гэж бодож байна. Тий. Ер нь зүгээр хугацааны хувьд бол 2 жил бол зовлонтой хугацаалт. Угаасаа өнөөдөр илсэе гэж хэлэхэд нөө процедур нь 2 жилийн дараа л илсэх юм байлээ. Монголчууд тайлбарлах гэж оролдоод үзэх хэрэгтэй. Тэгэхээр тайлбарлахаас өөр арга байхгүй тий. Бодит байдалтайгаар нийцэх хэрэгтэй гэсэн. Одоо бид гуруула нэг нь одоо илсэх зүйтэй, илсэхгүй зүйтэй гэж ярьж байгаа мөртлөөсөө гуруула энэ байгууллагаас гинтхэн л одоо энэ байгууллагад орчингуутал ингээл алтан загсны үлгэр шиг бүх юм сайхтай буцаад ирсэн чинь байшин томорцсон. Олон нийт бол тэгж бодож байгаа шүү. Тэгж бас тэрийг одоо тэрийг засахад бидний энэ яриа нэмэр болоосоо гэж бодож байна. Тэр судалгааны ажлууд чинь одоо Шанхай байгууллагад илсэе гэж зарлсны дараа жинхэнэ эхэлнэ. Яагаад гэвэл зэрэг Шанхай хамт ажиллагааны байгууллагын хүрээнд мөрдөгдөж байгаа 38 төрлийн гэрээ хэлэлцээрт энтгэг нэгдэх процесс 2 жил явсан байна. Тэр шиг Монгол тэр 38 төрлийн гэрээ хэлэлцээрт нэгдэх процесс одоо явхад л яг 2 жил үргэлжлэх байхгүй юу? 38 дээрээ байгуул нэмээд дахиад олон улсын том гэрээ хэлэлцээр нэмээд байгуулчвал дахиад тэр чинь Монгол нэгдэж орж батлах болно да тий. Тэгэхээр тэр 38 төрлийн баримтчигт нэгдэхийн тулд бүх гэрээ хэлэлцээрийг наривчлан судлан эрсдлийг тооцно. За тэгээд зөвшөөрсөн тохиолдолд за 38 удаа юм уу эсвэл богинуулж байгаад арай цөөхөн байдаг юм уу засгийн газрын хурлаар оруулна. Засгийн газраас нөгөөтгөө улсын их хурлд өргөн барина. Улсын их хурлын 2-оос доошгүй байнгын хороо хэлэлцэж чуулгандаа өргөн барина гэдэг ингээд явахдаа зэрэг 2 жил байтгаана юм болно. Нөгөө 2 жил нь үргэлжиж ятал 2020 онд улсын их хурлын сонгуул болоод улс төрийн эрх мэдэл өөрчлөгчвөл яах вэ гэдгийг бас бид тооцох хэрэгтэй урьдчилж. Нөгөө талаас одоо ингээд 6 сарын 9-10-нд зиндод цэнтэгийн тунхаг гэж гарна 20-д бичиг баримт батлна гэж. Тэгээд дахиад ингээд жил болгон баримт бичиг гарна. 60 болно. Шанхайгийн баримт бичиг бол маш их гарч байгаа. Одоо ингээд маш тэгээд тэр чинь олон чиглэлтэй. Хар тамхитай тэмцэг, гэм тэрэг, терроризм гэдэг ингээд одоо сүүлд нь хүмүүнлэг, олон нийт гэдэг ингээд маш олон байгууллага, прокурор, шүүх оролцохгүй салбар байхгүй. Тийм учраас энэ бүх хэмийг зохицуулах гэж бас их цаг аавна. Тэгээд одоо өөрөө их зүдэргээтэй том процесс л да. Гэхдээ нэг юм зүйл хамгийн сүүлд хэлмээр байна. Юуг бол Монгол улс алин болгон мөнгө муутай, буурай жижиг гэд бүх юм хоцрох вэ. Бид нар идэвхтэй гадаад бол явуулах нь зөв. Гэхдээ тэрийг яаж явуулах вэ гэдэг бол ухаан шаардна. Бид нар одоо ухаалаг судалгаанд үндэслэн ийм байдлаар шийдвэр гаргадаг бодолдог тэгээд ухаалаг гаргахаас биш өнөөдөр нэгэнд орилж гарч ирээд нөгөөх нь үүсгдэг тийм байдлаас салах хэрэгтэй. Бас нэг юм байна. Тийм учраас Монголын идэвхтэй олон тулгуурт гадаад боддог бол Монголыг чимэх ёстой, арчилттай зэрэгцэж явах гялцах зүйл маань тэр байгаа шүү. Бид нар олон жил, бараг 400 жил хүний буулганд явсан. Одоо л бид нар яг жинхэнэ дугаа өргөх цаг болсон. Тийм учраас би бол тэр талаасаа бол бид нар Монгол яаж идэвхтэй байх вэ? Гэхдээ АСЕМ шиг одоо АСЕМ-ийн санаа зөвлөдөг. Гэхдээ тийм их үнээр хийх шаардлага байсан уу гэдэг асуудал байна л да. Ер нь бол. Ингээд нөгөө гадаад харилцаанд зарж байгаа 1 төгрөг, тий? Эсвэл 1 сая төгрөг. Тий.
дотооддоо одоо янз бүрийн бусад одоо хөгжихгүй проблемтэй байгаа салбар шүү дээ. Тэрүүн зарж байгаа 1 сая төгрөг аль нь илүү үр дүн авчирж байна вэ гэдгээ нэгдүгürt бодох ёстой. Хоёрдугаарт ер нь сайн ажиллавал гадаад харилцаанаас бусад салбараас уул уурхайг үүсэхгүй байж магадгүй. Бусад бүх салбараас илүү одоо ашиг орлого бодиттой мөнгө төгрөг бол олж болно. Гэтэл өнөөдөр бол гадаад харилцаанд хамгийн бага зардал гаргаж байгаа, хамгийн цөөхөн хүн ажиллаж байгаа, тий. Тэгээд зүгээр одоо өстой бодит зовлонгийн нэг бол Шанхай байгууллагад ороод нэг хэсэг бас чирэгдэнэ. Тэнд чинь бол хэдэн мянган хүн одоо Оросын талаас хэдэн мянган, Хятадын талаас хэдэн мянган хүн зөвхөн Шанхайг судлаад ажиллаж байгаа шүү дээ. Манай гадаад харилцаанд ажиллаж байгаа хүн чи юу вэ те? Тэгэхээр бид нар бол энэ рүү мөнгө зараад бас мөнгө олох ёстой. Зөвхөн Шанхайч биш. Ер нь бол гадаад харилцаанд мөнгө зараад тэгээ гадаад харилцаанаас илүү бас мөнгө олох ёстой. Ийм л байгаа юм л да. Зөвхөн энэ бол одоо яриалаадаг хэрэгждэг ийм зүйл байна. Хэрэгжилсэн дээр бас одоо ингээ харахаар бол энэ том асуудал дээр бас ирэх биш. Энэ том асуудлаас дүгнэлт гаргаасаа тий. Зүгээр Шанхай байгууллагад орчход манай хүн байхгүй, хүч байхгүй, мөнгө байхгүй гэдээ ингээд суугаад байвал бидний одоо хүсэж мөрөөдөж бодож ярьсан олон зүйл бол хэрэгжихгүй. Тэгэхээр энийгээ дагуулад гадаад харилцаа одоо тэр Шанхай байгууллагад одоо ямар хүч хаях ёстой юм тэрийг хаяад одоо Шанхайд орлоо гэхэд наад зах нь одоо гадаад яамны аппаратыг нэлээх нэмэгдүүлэх шаардлагатай болно. Яг тэгвэл одоо ингээд элчин сайдын яам бас одоо ингээд бид нар бол одоо ингээд яа штэ цагаан талхын дараалалаар дэд хэмжээний уулзалт хүлээж авна. Тэр бүх арга хэмжээ гişэл Хятад бол сая 1 жил удирдахдаа 200 арга хэмжээ зохион байгуулсан байна штэ. Тэгээд тэрэн шиг одоо бид нэр 1 жил удирдана, дэд хэмжээний уулзалт зохион байгуулна, асем шиг том ордон барих шаардлагатай болно. Тэр бүх юм координац хийн. Тийм боловсон хүчин биднэрт байна уу бас тийм. Тэгэхээр ямар ч байсан ер нь бол форумын төгсгөлд бол бас үнэхээр харамсалтай бидний ярих хугацаа маань хязгаарлалмаар байгаа учраас энэ үргээд өндөрлөө. Гэхдээ ямар ч байсан одоо та хэллээ амаргүй ажил урд хүлээж байна гэж хэллээ. Тэгэхээр гадаад хэргийн сайд, гадаад яамныхны санаачлагаар ингээд Шанхай хамтын ажиллагааны байгууллагууд ингээд илсэх нь бол ямар ч байсан магадгүй нэг тийшээ хөдөлж байгаа юм шиг байна. Гэхдээ хүмүүсийн хүлээлт маш өндөр байгаа. Тэр хүлээлт маань бодиттой болж чадахгүй бол эдийн засгийн өсөлт маань эргэж ирэхгүй бол ямар нэгэн байдлаар богино хугацааны дотор энэ эдийн засгийн томоохон хэмжээний өсөлтийг монголчууд хамсаж чадахгүй бол маш их эрсдэл байгаа юм байх шүү гэдгийг бас тэр улсууд маань давхар тооцож байгаа байл. Ямар ч байсан форумд оролцсон та бүхэнд маш баярлалаа. Ингээд дараагийн дугаар дээр баярлалаа.